Чи дахиад тамхи татаад байгаа юм уу? Хайр. Чи хэдэн нөхөртэй байлаа? За, юу яриад байгаа юм бэ? Өнгөрсөн юм яриад байгаа юм. Тэднээс чинь хэд нь хордож үхсэн юм? Би юу ч ойлгохгүй байна, хайраа, яагаад байгаа юм бэ? Нөхөр ч гэж дээ. Миний нэг зүгээр л client байхгүй юу? Аймар их үл хөдлөх юм гүйцэтгэв за юу. Хамгийн гол нь шүү дээ. Маш том газартай. Бүр тэр нь агуулгатай гэж бодолтой чи. Чи бүр намайг тагнадаг болсон юм үсттэй тий? Яасан? Одоо над бичлэгээрээ намайг сүрдүүлэх үү? Йоо, ямар хөгийн юм бэ бүр. Хөөе, чи надтай юм ярихгүй юм уу? За, за. За, за, за. Хөөе. Чам шиг хөгшин хүнтэй ер нь юунд чинь болж амьдарна гэж бодсон чи? Хайр гэж бодсон юм биш үсттэй. Бурхан минь ээ, ямар хөгийн юм бэ? Чи л тэнэг байна. Чи тэнэг байна заа юу? Хогчин! Бүх юмыг чинь бэлдээ тавьчихсан байгаа. Зайл гэж үү? Тэгье. Болно. Би зайлаад өгье. Харин би чамд нэг юм хэлэхэд би хүссэнээ авч иж салдаг хүн шүү. Үргэлжлэлийг Оригоос.